Наран Бзэйс Luxury Complex. Таны айд тух амжирах дата орчин нөхцөлийг бүрдүүлсэн нийт 60 айлын тоглог орон сууц бүхий 1-5 давхруудаа дэлхийн стандартад бүрэн нийцэн үйлчилгээний төвүүдийг заслуулсанараа Наран Бзэйс тансаг зэрэглэлийн орон сууц нь онцлогтой юм. Монголын хамгийн анхны 70 метрийн өндөрт байрлах иж бүрэн тогтвол бүхий дээвртэй Наран Бзэйс цацлах үйлчилгээний төвөө бүлэгч та бүхэндээ санал асгаж байна. Үйлчилгээний 1-р давхртаа дэлхийд алдартай сүлжээ ресторан Hard Rock Cafe. Эрүүл чанартай өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнээр танд үйлчлэх Наран Супермаркет. 2-р давхурт дэлхийн алдартай брэндүүд нэг дор цуглуулсан Beauty Bazaar дээд зэрэглийн гоо сайхны брэндүүд. Тансаг хэнцрагаад цэвэр цэмцэг гэр ахуйн хэрэглээний брэндүүд Home Bazaar Albius нэрхтээгээр хэрэглэгчтэй хүргэж байна. Үйлчилгээний 3-р давхурт орчин үеийн загварын чиг хандлагыг тодорхойлсон Fashion Bazaar. 4-5 давхруудад хүүхдийн эмнэлэг, шүдний эмнэлэг болон йог, өндөр зэрэглийн гоо сайхны салон, спа, фитнес, аэробик зэрэг цогцоор үйлчлэгийг бүрдүүлсэн. За энэ орон сууц бол саяхан ашиглалтанд орсон. Өнгө үзэмжийн хувьд ч гэсэн одоо мөн Улаанбаатарын одоо их хөтэн байгууллалтын одоо бас нэг үзэмж болж харагдаж байгаа ийм сайхан барилга байгууламж. Энэ цацлахыг яагаад сонгож амжирах болсон бэ гэхээр нэгдүгээр би мэдээж байршлыг харсан. Бас маш сайхан бүтээн байгуулалт болох гэж байна гэдгийг бас би харж байсан. А 3-р гэдгийг юм бол төслийн гүйцэтгэлийн чанар надад маш их таалагдчихвэн. За энэ орон сууцнд бол одоо бүх одоо үйлчилгээнүүд байгаа нь бол хамгийн одоо их таалагддаг. Ягаад гэвэл хөдөлთაаны төвүүд, замун ресторанууд, замун одоо кафе шоп хүн амьтантай уулзсан ч гэсэн одоо буугаад уулзчих боломжтой. Орчин үеийн шаардлагад нийцсэн мастер унтлагын өрөө, ариун цэврийн болон хувцсны өрөөтэй. Сууц бүрийн тагтан шилэн хамгаалалттай. Брэнд хэлбэрийн тансаг зэрэглэлийн төлөвлөлттэй. Давхартаа 5-6 айлтай. Нийт эзэмшлийн коридор нь зай маш том. Хүүхдийн тоглоомын талбай, сарвж, ногоон байгууламж зэрэг нь гэр бүлтэйгээ өнгөрөөх хором мөч бүрийг тань хадгалж үлдэх цэнгэг агаартай тоглох хэсэг юм. Автомашины зогсоол, гадаа болон дулаан зогсоолын хүртээмцээтэй ногоон байгууламж бүхий хүүхдийн тоглоомын талбайтай. 24 цагийн харуул хамгаалалттай. Тус барилга нь хотын дагуу, их дээд сургууль, банк сагуугийн байгууллага, засаг захиргааны нэгжүүд болон томоохон офис центрүүдтэй зэрэгцэн байрлах онцлог давуу талтай. Энэ үйлчилгээний төвүүд нь оршин суугчдаа бол одоо шууд одоо орж ирээд дээрээсээ одоо шатар буугаад лифтээр буугаад орж ирээд одоо үйлчлүүлэх юм боломжтой учраас бол хүмүүсийн ирэлт хэрэгцээг бол нийт хангасан ийм сайхан орон сууц гэж ингэж бодож байгаа. Энэ цогцлбар маань зөвхөн 13 дор орууллаа чимээд цөсөхгүй байн зөрөх дүүргээр чаашлаад нийслэлээ чимж байгаад би маш их баяртай байт юм аа. Гадна одоо басаад нь бол одоо шилэн басаадуудтай учраас бол дулаан алдалт дуу чимээ одоо сарниулах тал дээр явал одоо маш их ачаал өгдөлтэй. Ер нь бол дэлхийн стандартын орон сууц болсон байна л гэж ингэж ойлгож байгаа. Монгол улсын барилга үйл хөдлөх хөрөнгийн салбарын шилдэг бүтээн байгуулалтыг шалгаруулах, тэдгээрийн чанар чансааг үнэлэх, салбартаа манлайлагчдыг тодруулах зорилготой Mongolian Property Awards 2016 арга хэмжээнээс Наран Бзэйс орон сууц шилдэг хотын өнгө төрхийг тодорхойлж, мөн шилдэг орон сууц гэсэн 2 номинацид шалгарсан. Наран Бзэйс тансаг зэрэглэлийн орон сууцны эрхэмтэнд цаг хугацааны хамгийн ашигтай хөрөнгө оруулалт гадна таны нэр хүндийн баталгаа байх болно. Наран Бзэйс Luxury Complex.